Засгийн газраас засгийн газрын тусгай сангийн тухай хуулийг өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлд өргөн барьсны дагуу өнөөдрийн чуулганы уралцаанаар хэлэлцүүлж байна. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар эрүүл мэндийн дэмжих сангийн санг байгуулан ажиллаж байгаа бөгөөд эрүүл мэндийн дэмжих сангийн сан нь арих согтурлын ундааны онцгой албан татварын 1%, эми импортын гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татварын 2%, тамхины онцгой албан татварын 2%-тай тэмцэх хэмжээний хөрөнгөөс санхүүжиж байгаа үлээ. Тус санд жил дунджаар 2-3 тэрбум төгрөгийг улсын төсөвт хуваарлан эрүүл мэндийн сайдын багцад батлагдаж нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр хэрэгжүүлэх эрүүл мэндийн мэдээлэл сургалт сурталчилгаа ухуулаг нөлөөлөлт хандан судалгааны ажилд зарцуулж байна. Цаашид тус сангийн үйлчлэх хүрээг өргөтгөн дараах үйл ажиллагаа санхүүжүүлж байхаар хуулийн төсөлд тусгсан болно. 1. Өнөөдрийн байдлаар Монгол улсад оншилж эмчлэх боломжгүй 26 төрлийн өвчнийг эрүүл мэндийн сайдын тушаалаар батан байдаг. Гэвч уг өвчнийг оншлох эмчлэх технологиг эх орондоо нутагшуулахад эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилт хүний нөөц техник технологийн чадвар хангалтгүй улмаас ихээхэн удаашралтай байгыг улмаас гадаад улсад очиж эмчлүүлэх иргэдийн тоо дорвитой буурахгүй өсөх хандлагатай байна. Иймд эрүүл мэндийг дэмжих сангийн санхүүжилтийг дээрх өвчтнүүдийг оншилж эмчлэх шин технологи нэвтрүүлж нутагшуулах зардал зарцуулж байхаар хуулийн төсөлд тусглаа. Ингэснээр Монгол улсад оншлох эмчлэх боломжгүй өвчний тоог цөөрүүлж эрүүл мэндийн тусламж үйлчлэг авахд иргэд учрах санхүүгийн дарамтыг бууруулна хэмээн үзэж байна. 2. Зайлшгүй шаардлагаар гадаад улсад эмчилгээнд хамрагдсан иргэдэд эмчилгээний зардлын 5% олгож байгаа нь иргэдийн зарцуулж байгаа мөнгөн дүнтэй харьцуулахад маш бага хэмжээ юм а. Уг зардал жилд 500 сая төгрөгийг улсын төсөвт батлагдлагдж ирсэн. 2017 оноос хойш өнөөдрийн хүртэл нийт 400 гаруй иргэнд 230 хүртэл сая төгрөгийн буцаа олголтыг олгож байсан байна. Иймд гадаад улсад эмчилгээнд хамрагдсан иргэдэд буцаан олох эмчилгээний зарлын хувь хэмжээг үе шаттай нэмэгдүүлэн уг сангаас санхүүжүүлэх хуулийн төсөл тусглаа. Төсөл батлагдсанаар эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахад хувь хүнний төлөх төлбөрийн хэмжээг бууруулах санхүүгийн эрсдлийг хуваалцахад эргээр нөлөөлнө хэмээн үзэж байна. 3. Нийгмийн даатгалын сангаас олох тэтгэр тэтгэмжийн тухай хууль заасан тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн байвал зохих хугацааг хангаагүй эсвэл тэтгэмжийн шимтгэл төлж байгаагүй аймгийн донорын эрхийг хүндэтгэж оршуулгын тэтгэмжийг уг сангаас олгодог байхаар хуулийн төсөлд тусгсан болно. Хуулийн төсөл төсөлтэй холбоотойгоор эрүүл мэндийн дэмжих сангийн санхүүжилтийг 5 дахин нэмэгдүүлж 2024 онд 10 тэрбум төгрөгийг төвлөрүүлэн зарцуулахаар 2024 оны улсын төсөвт тусгсан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ засгийн газраас өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хувьд хэлц хэсгийг дэмжиж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Баярлалаа. За, Чин зэрэг сар сайдад баярлалаа. Төслийн талаар